Амьдрал гэдэг амьд явсан хугацаагаар биш, амьдрсан агуулгаараа хэмжигддэг. Би өнөөдөр юуны төлөө амьдарч байгаа юм бэ? Ширхэг тамхины төлөө, хоногийн хоолны төлөө бор хоногийг өнгөрөөж байна гэж үү? Амьдрал тийм. Үүнээс илүү утга учир өгөх зүйл байна. Хэрвээ би хоногийн хоолны төлөө амьдарч байгаа юм бол өлмөн зэлмэн хог шиг амьдралаа орхиод зүгээр л амиа хорлчихсон. Окей. Надад амьдрах шалтгаан бий. Сайн муу хоёр нийлж сав дүүрэгдэг орчлыг алдаа онооныхоо дэсэнд амьдралыг туулж явдаа. Хийж чадах хэсэгтээ өөрийгөө сориод үтсэн учраас зориглож хийгээд алдаж онсон зүйлүүдтэй харамсаад байх зүйл алга. Харин хийхгээ зориглож чадаагүй тэр зүйлүүдтэй л харамсаж байна. Тэр зүйлийг үнэхээр өөрөө хийж чадах байсан уу? Хийж чадхааргүй байсан уу гэдэгт л өөрийгөө сорьж чадаагүй. Хариултаа өөрөөсөө олж чадаагүй дээ. Би түүнийг хийж чадах байсан болов уу гэдг өдний болтол өөрөөсөө асууж хийсэн бол яах байсан бол гэж харамссаар л. Хэрвээ чамд хий гэж бодож байгаа зүйл байгаа бол түүнийхээ төлөө өнөөдөр заавал нэг зүйл хийгээд